Манай хасан явчулаа яв. Сайхан амруу. Үе мөчнөө өдөр ч юм уу үе мөч. А хүний энэ цусны эргэлтийг очоод бас энэний талаар дэлгэрэнгүй бас үзнэ. Одоо шат хэлэх нөгөө юу. Тэр нь хоол ирээ зогсчлоо. Акулны элэгнээс гаргаж авдаг тос гэж. Энэ хамгийн л супер омега юм ха. Манайхаа тан руу хараад сайн унтаж амарч чадахгүй байгаа хүн ууж ирлэх ёстой гэж ярьж байгаа. Тэр чамд айгүй хэрэгтэй биш. Аа нүгэр ингээд төрөл бүрээрээ байд юм. Ер нь бол хятад ийм дарааны ийм тариач яг энэ нэмэлт бүтээгдэхүүн гэх юм уу. Тэрийг бол үнэхээр супер гэж боддгоо миний хувьд бол. За энэ бол яг амьд гэж солиорч байна. Загас бол мөн. Тэгээ энэ хатаамал акулны элэгнээс гаргаж авсан омега тосыг бол ер нь танилцуулж зарж байгаа юм байна. За энэ бол яг ингээ бүтцэн байгаа юм байна шүү дээ. Ерөнхийдөө акул яг ямар бүтцтэй байдгийг гээд. За дөрөв энд тайлбарлаж хэлсэн чинь энэ нөгөө акулны нөгөө юм гинэ. Энэ За энэ дотор нөгөө яс нуруу муруу нэг шиг байна. За энэ бас ориг. Акулны шүд ам. Нэг ойролцоогоор 2 м урт. Энэ акулны нуруу. Хэвээ ямар сони энэ яг нэгэн жигд. Аа үнэртчихээ. Фү. Энэ нөгөө баг нөгөө юм хаана л юм хазгаа барилга байдаг шүү дээ. Энэ ингээд хазаац. Яг тэр шиг харагдаж шүү дээ. Ингээд хазгаа байждаг. Хизээ нэгэн цаг тэрэнд очиж ингэж наалж унтах байгааг нь бичглэх та. За энэ газар тэгээд ингээд яг нэг ийм юу гэх юм хайцан гэх юм уу нэг ийм тал юм байна. Тэгээд тэндээ ингээд бүх хүмүүс нь ингээд тайлбараа хийгээд танилцуулга хийгээд энэ ер нь бол өөр үзэх юм бол энд үнэхээр баггүй байна. Энэ их гоё газар шүү дээ. Цаац гэр шиг зохион байгуулсан. Энэ улс. Энэ хятад ерөөсө бүх юм нь нэг унц үлээж юм билүү? 500 г нь 180 юан гэнэ. Энэ их үнэхээр гоё амттай юм. Үдээд ялгааг нь ингэж гараар авахар болохгүй муухай. Доргуу байна лээ. Бялуу идэж байгаа юм шиг санагдсан. Яг ямар юмных нь гэдгийг мэдвэл гоё юм. Халуун нэг гоё шөө. Дөрөв хэзээ ордсон шүү. Өндөр нь өстө алах гадсан чи энэ гайг болчих. Лалаан байцсан юм байна. Шөл хийсэн юм. Авчих уу? Авчих уу? Оо янз. Шартсан үед бол янз юм. Чи шартсан бол уу наач амар гоё. Юм лаг камертай чи. Энэ манай энэ хамт явж байгаа нь баахан контент хийгчд маш их байгаа. За энэ хавийн юмыг бол идчихсэн. Гэтэ ер нь бол амаа цэвэрлж байгаа хэдвэл амт нь илүү ялгарч амтагдаад зүгээр л элсээр уусаар амталгаа хийсээр яваад чадлаа. Одоо тэр Центавгийн үйлдвэрлэлд ороод үсчмээр юм шиг. Сони амттай байна. Сонж байсан, сонин биш байсан бүгдийг би идэх болно. Цахилгаан шат матаа юм устдаг шат матаар оруулж байгаа хүмүүс нэг юм агуулах шиг сонин газраар гаргаад юм хаа газар их юм дөө. Оо за энэ чихэр хийгээд байгаа юм уу? Оо за энэ ингээд нөгөө коконатын. Гоё амт юм. Энэ яг янз. Энэ доторхыг харж болох уу? Ингээ харж болох уу? Энэ дотор нь яг юу хийсэн байгааг нь хараадах юм. Оо ингээ нундгалч тийм ээ. Нундглаад ингээд бүр ийм ингээд шоодагаараа байд юм шүү дээ. Тэгээд тэр лүү хийгээд ингээд хэвэнд оруулаад цуцаад ингээд шахаад ингээд энэгээр ингээд гаргаад ирдэг. Янз юм шүү дээ. 50 юм уу те? Аа, за, okay. Энэ ингээд 1 2 3 4 5 шиг, энэ хэдэн грамм юм? Юу юм асууж? Энэ юу вэ штэ? Энэ вэ штэ? Эний чи ингээд нунтаглаад ингээд хийгээ хэвлээ гаргаад ирд юм. Энэ ингээд 5 уутаараа 50 юан гинэ. За, дахиад нэг идэж уулсаар яваад цадлаа. Одоо пивны үйлдвэрээр оруулах юм л та. Ямар гоё юм бэ? Өдөр нэг ингээд ду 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 гэдэг байгаа юм. Тэр нэг жижигхэн машиныг аваад тэгээ урдаас эндээс унтаас нь ойрхон л байлгүй дээ төө. Тэгээ шуудатаар ингээд бэлтцийг аваад тэгэл хэвлээл уутлаад Монгол зарлаа. Тэгээ бөөмөг. Одоо энэ бага тоотныг бас хадгалах гэж одоо хийж байгаа улсаас нь хийж байгаа ажил. Чи ямар газар гिचв? Ямар ам гिचлээ? Бинлао гэсэн үү? Бинлан. Хятад аялал сураад харих юм шүү. 25 хүн бид хоёр Яг ховдог байна. Эрдэн шиш тийшэл. За, энэ юуны мах юм бол? Дахиа юу? Энд жуулчны компаниуд нь тэр бас орой ийм хайг хоол идсэн. Өнөөдөр бас нэг яг ийм хоол. Жоохон онцгой байна. Энэ үг яг монголчууд идэх боломжтой тийм л хоолнуудыг л агсан юм шиг байна. Шөнө бол өнөө болохоос. Модон юм маш ихтэй л юм байна. Энэ нөгөө сүрлэн дээвэр биш. Энэ дээшээ ингээд бүр сүрлэн бүр ингээ юу яатсан бэл. Байшин барьсан бэл. Зөндөө л. Одоо тийшээ явах бах та. Тэгэл явах юм шиг шүү дээ. Би л төрүүлээ яваад байгаа юм шиг шүү дээ. Дотор орохоор тамхи татуулдгүй юм байна. Тэгээ манайхан сануулж байна. Гэхдээ манайхан 10 хүн бүгд дээрээ тамхи татдаггүй. 10 лаа илүү бид нар чи 12 лаа илүү 10. Ямар ч тамхи татдаггүй баг хамт олон байна. Энэ нөгөө кактус юм шүү. Энд нэрээ бичиж болох юм байна. За, энэ ард босоо. Манай зураг авч байгаа зурагчин Бэги. Би үндэстэн одоо би үндэстний соёлтой танилцсан шүү дээ. Хэдүүлээ бэлхиинүүдийг олж харж байна гэж. Яагаад бэлхий байна гэхээр бэлхий бол нөгөө арай бодооны талбайд байгаа хортон шилжиг идэж цэцдэг болохоор бас тийм ариун тагшаа идэх бас болсон юм шиг гэдэг бас. План зураг нь. Энэ яагаад мэлхий шүтдэг вэ гэсэн чи тариан талбайд байгаа хортон шавжийг идэж устгадаг. Тийм учраас бидний шүтэн мэлхий юм байна. Энэ байшингууд нэг намхан байд юм байна. Ли үндэст нь ингээд байгаа. Хүнээсээ. Яагаад гэсэн чинь нөгөө нэг далайн шуурга муурга тэр тайфун майфун гэх төсвөртэй. Тэгээ өндөр учраас байвал хийсээ явчихдаг гэж байна. Шавран байшин байна. Ингээ хоолоо ингээд энэ дээр ингээл хийгээд идчихдэг. За, энд үүс ургамал дартсан болтой. Нэрэл намах юм байна. Заавал тонгоож явах юм. Энэ хувцснууд нь байна шүү дээ. Гэл энэ модон орон дээр ингээл унтчихдээ юм биз дээ. Арх өндөртэй дах юм. Арх. Хятад арх. Тэгж гэнэ үү? Тээврийн хэрэгсэл. Энэ нөгөө бидний хүүхд тахт нэг мөрдөө гэдэг нь бид нар нэг усаа зөөхтөө тийм хэрэгэлдэг байсан тэр л байна л да. Энэ усных юм уу? Тэр усны Сая тэгнэ хоёр. Сая тэгнэ энэ нөгөө модыг оруулахад ирсэн шүү дээ. Тэгсэн чинь яаж байгаа манай нутагт хүргэн болж ирдэг ч юм аа. Хүргэн болж ирдэг ч байгаа хүн чинь хүлээ барьж авдаг шүү дээ. Тэгсэн. Яа. Онс. Энэ одоо хиймэл болоо. За байгалийн онс юм болоо. Мэдчихэж байгаа. Оо, энэ шөнө орой бол ингээд амар гэрэл бодсон зах юм байна. Энэ газар хагалдаг анжис болт. За 20 мэдэг газар нь. За энэ 20 ширээ. Байна уу? Хатаасан загас. Хү. За. За нэмийн ургамал биш ээ. Загас биш. Энэ идчихэж болох юм лээ. Хм. Энэ юу? Загас биш. 像哦，我也觉得像。 Энэ чолоо биш. Өндөс гинэ. Энэ бол маш сайн юм юм аа. Тийм болохоор Ийм ганга. Yeah. Nice. Оо, учиргүй мөнгөнд сажигласан. Хүүхэн байна. Одоо энэ л юм байна л да. Энэ хувцас тэгээ юу юм? Түрээс юм уу? 199 юанаар түрээслээ зураг авах юм шиг шүү дээ. За мэдгүй. За энийг чарга шиг юмар оо ингээ гусаад ирээд юм шүү дээ. Аа янз яа. Янз яа. Чарга гэж эн чинь доороо дугуйтай юм шиг шүү дээ. Өө тэр хүрээд. За энд нэг юм мотортой чи юу гэдэг лээ. Rainbow гэдэг энэ солонгон урсдаг юм байна. Тэр дээрээс л ороод. 去那边拍照可以。 Хоёлаа ойлголцохгүй нэ. Аа, эндээс бичих гэж юу? Аа. Аа, эндээс ингэж бичих болох юм байна. Одоо бууж ирэх юм уу? Аа, за энэ бууж ирнэ. Одоо чи бичлэгээ хийгнэ. Оо, за буугаад ирсэн. Солонгон энийг барьж үзье. Аа, энэ ийм роликтой байд юм энэ. Иргэдэг. Тэгэхээр энэ тэр нь бол зүгээр л порлоо. За гоё юм байна. 擦掉一切陪你睡，你身上有他的香味。 Оо ингээ ондог дуугаар явд юм шүү дээ. За энэ За энэ би л сайхан сонирхчлаа. Одоо буцаад нөгөө өдөр очих бол уурлаад явахлаа даваа хаачиж ба гэдэг байхгүй юу. Тийм болохоор очихгүй болол болохгүй аа. Манай Томко зураг авах болж байна. Ингэж авах болно. Энэ нутгийн хүний малгайг нь гуйж авлаа. Одоо зураг авах болно. За миний зургийг аваарай. Хай. Миний муу малгайч бүр жилээ даачлаа шүү. Энд чи Турк явдаг өдрийнхөө орой өглөө нь тэр өдрөөр ч үлээ авсан шүү дээ. Ургамлууд байх шүү ш. Юу юм? Чулууч биш үү? Тийм үү? Чулуу гэхэд арай хөнгөн юм. Тийм ээ. Арай хөнгөн. Энэ модны юу? Болтсон. Энэ жижиг мод. Ерөөсөө зүгээр энэ хүмүүст үзүүлж харуулж болох юу вэ? Бүгдийг тавьсан байгаа шүү дээ. Модыг зүгээр янз янзаар нь түүж авчираад тавьсан. Яг ямар ч учиртай. Үн ч юм уу, худлаа ч юм уу. За, бас тэгж хэлж бас болохгүй баха. Нямамын. Нямамын. Үүрийн туяа. Үүрийн туяа. Манай өвөр Монгол хөтөч манай. Бараг бид нар ярьж байгааг нь бараг л ойлгоод байгаа. Дарсан ургамлууд л ах шиг байна да энд. Энэ хараа, могоо. Энд бас могоо. Гөрүүл. Энэ архин дарж болох юу л вэ? Бүгдийг дарсан байна. А? Яст мэлхий юм уу? Дарж болох юу вэ? Бүгдийг дарна. Идэж болох хөлтөөл бол хүн л биш бол хөлтөөл бүх юмыг идэнэ. Нистгэл бол онгоцл бол онгоц биш л бол бүгдийг идэнэ. 我叫你拿54。 Хятад үг. Хятад үг гэж байгаа шүү дээ. Дотоодын аялагч нар бас маш их байна. За, энэ өвчин намдаах тос, тосон дүрхлэг. Хай. Чи ядаж энэ дээр хийгээч, наалгаач. Ядаж энэ дээр наалгаач. За, ингээ хөлөндөө. За, сая манай аялагчдын дунд нэг маргаан гарсан те, Жимка. Ямар маргаан блэ? Хорны хугацаа дуусвал хортой болох уу, хоргүй болох уу гэсэн. Аа, за. Улам л хортой болох байх та миний бодлоор. Тэгэхээр ингээл маргаан болж байгаа байхгүй. За, та хоёр уучраа бол. Наад чи би бол хамаагүй шүү. Ингээл хоёр тал болол маргалдаж байгаа байхгүй. Ямар гоё юм бэ. За, үндэсний ус. Шал буруу явцсан. Энэ гүүр нь одоо хэр явд юм бэ? Хараадах. Доор очиод нийлэх нь үү, нийлэхгүй юм. Нийлэхгүй юм биш үстэй. За, энд 12 жил байна. За, энэ бол бичжил хонь өөрийнхөө жил дээр очиноо би. За, 12 жилийн өшөө. За, бар жил. Өөрийнхөө төрсөн жил дээр ирээ зураг авах чинь аа юм байд юм байна. За, ойн өхрөлөн рүү орж байна да. Оо, энэ ядаргаа шүү дээ, энэ ингээд. Солонгост яг юм гэсэн. Ай, азар энэ хүн амьтан бас баг баг шиг байна уу? Оо, энэ нөгөө адуу мал шиг хашиж байгаа хөх. Оо, гоё юм азар азарч. За, дгаа дээр сууж байгаа бай. Энэ гоё. Гоё задгаа дээр явж байна. Малгайгаа унгаачих. Эс дэж аюултай биш ээ. Ойрхон. Одоо хөгжигдөө байхгүй. Аа, тий. Өгч. Айлаг харашаа. Хайнаа дээр яг уу анхудаа даарч байна. Амар хүйтэн байна. Энэ нөгөө задгаа юунд очиад нөгөө могоо галзуу болгон шиг энэ ийм морилцсон замаар энэ манай жолооч зүгээр алддаг юм байна. Галзуу болгон дээр суугаад энэ баг нэмэлт үйлчлэг очлоо энэ. Нөгөө шилэн гүүрэн дээр хүмүүс ирсэн байна. Оо, доошоо чөлөө тоног хийд юм шүү. Эх, яа, бодчихаа. Йоо, амтан гараад ирлээ би. Гадаа суусан чи бүр гоё. Галзуу болгон. Эвгүй юм биш үү нэрээ? Харин явах уу яа? Тэр хоёр. Яахчгүй унаашаа. Гэтэ энэ доошоогоо харагдахгүй тэнгэр харагдаад байх юм надад. Шилэн гүүрэн дээр ирсэн байна. За эндээс бол нөгөө юу маань Санья хот маань ингэж том харагдаж байна. Энэ нөгөө далайн эргэн мэргэн гэхдээ харагдахгүй ш. За одоо энэ доошоог ингэж харуулна. Аа ингэ доошоо. Тэгээ тэнгэр нөөгээд доошоо итгэл үнэмшилтэй харуулах юм байна. Гүүж болохгүй. Гүүж болохгүй. Бас сонирхолтой мэдрэмж авч болох юм байна. Ойл юм байна. За ингээд энд явжсэн чинь ингээд зургийн маань хэвлээд ингээд бүр ламинатартаад ингээд тавьчихсан зарж байна. За ингээд урд чинь ингээд зураг мургийг чинь хүн авч ивэл мөнгө болоод чамаас гараад явна гэсэн үг шүү. За яхаа дурсгалаа гэж зураг авчлаа. Мөн юм гөлийс хулгайч хүний зураг. Яа би харах зэрэг нэг хулгайч юм. Ийм гоё газар байна да. Оо тэр өстэй алж шít. Хүлээж байсан шувуу ирдэгэр ирлээ. Явж байгаад ягаад чим оройтчиж одоо ингээд энэ газар нь хаах гад харанхуй болчоод ёо ялцээ хорлоо гээд тэрээс ер нь амар шахуу байна. Тэгээ одоо ингээд гарч ийна явж байна. Сая тэнд шугам байна. Нугас байна. Дотор нь усан дотор нь загас байна. Бид нар нь дожгооч. Би мах тий чарж байна. Янз янз. Тэгээ дүүхэр загасны мах жажиж гэж очиж амар соёл санагдчих. Аа ямаа бол 5 дүүрэн суши аваалцсан. Одоо энийг идэж байна. За энэ одоо будаан бол яг юм дээр өнөөдөр шал илүү юм. Энэ хуурай шарсан загас. Яа ингээд дөнгөсөө манай нүүжүүчэр хуураар ирсэн 140 хүн энэгээр ороод бүр бүм божин хүм түжгэнж жагаад явлаа. Тэгээд энэгээр нөгөө бүх зэрэг зайгүйс болсон бичлэг хийгээд аль хийсэн. Одоо харин ингээд нэг жоохон тэнцвүүлэх юм. Аа энэгээр бол ингээд төрөл бүрийн загасны махнууд байна. Энд янз янзаар бараг энэ 20 34 за 1 2 3 4 16 төрлийн загасны юу байна. За энэгээр амтлагч нар, за энэгээр ингээд үхэр гахаа мах ингээ амтлагч нар, энэгээр ингээд десерт, эднэр ингээд бэкери, тэгээ энэ шарж хуурсан, чансан жинэлсэн юунууд, за энэгээр ингээд уух юмнууд ингээд өчтөчнөөнөөрөө байна. Фу. Арх байсан шүү дээ. За энэгээр сайхан кофе юм аа. Заримгийг бол хүснээр нь за нэр бяцхан шидтэн хүсэл мөрөөдлөө биелэл тулт идэх юм байна да. Нөгөө дахиад ч авчихсан. Маань жоохон юу ус муу санаатай юм бэ яасан уугаач. За ингээ манайхан ерөнхийдөө гидснийх нь хэмжээ бол ер нь бол 110%-аар тэлсэн.